Би өнөөдөр чиний шидэг ингэж л ээж юм. Жохон л ээж. Би ингэж шүдэд дандаа боруу угаадаг. Хангай. Чи надад шүдэд яаж угаар зөв уухыг зөвлөж. Тэг. Ингэ наад зөв ирвэдүү нэг гахгүй юу? Аа за. Би ч бас өөрөө л бас буруу угааж ирсэн. Тэг юм уу? Хөтөлбөрийн хөтлөж амжилт байна. Харин би хүслэн байна. Өнөөдөр бид хоёр төрсөн өдөр зориулагдсан тийм дугаар хийж байгаа тий. Аха. Тэгээд хоёр болохоор хүслэнгийн төрсөн өдөр хоёр өдрийн дараа болно. Тэгээд тэнтэн бэлдээд тэгээд бэлдээд байх нь их чар үлдээц. Тэгвэр ингээд савтаад ээжэн. Энэ шард тий айгу гоё юм тий. Харин тий. Гэлдэшиг төрсөн өдөр өчөө. Уу! Уу гэж савтаад байна. За цаалаа тоглоом даарай. Эй, доторос нь юу гарч ирэх вэ? Абай. Энэ доторосдөө хоёр талтай юм байгаа юм байна. Чи сартай юм дээр гарч ирэх. Халаа, сартай юм байна. Зүү гарч ирэх юм аа. Үгүй ээ. Хүүхдээ энэ залуугаас ирсэн юм гэдэг шүү. А тэр хоёлаа араа нь хийх. Замь. За, энийг түрэн төвчээ. Энэ бол юм нөө чихэн зүтээ болохсээр аав ээжийнхаа тусламжийг аваад хэрэгтэй шүү дээ. Долоогоос доош цэнгүүд ерөөсөө хийжлэхгүй байна. Планаст өгдөг чинь бол юм ойж маяс авсан байдаг шүү дээ. Тийм. Энэ болохоор юм цацраг байна доороос нь ингээд өмждөг. Вау, хардаа хүмүүд ээ. Ийм ийм гоё нөгөө юу нэр байна? Стикер. Наалцдаг юм цаас стикер. Энийг нь яах хэрэгтэй юм бол хоёлаа заавал юм байна. Энэ англи зэрнэр байна им. А энэ нөгөө нэг өөрийнхөө нэрний үсгийг нэрээ бичдэг юм шиг тийм үү? Тийм. Happy birthday. Happy birthday. Хэ тэгээ аа гэж ч. Тэр эхлээд аа энэ тууг ямар тууг их вэ? Үй, чинь нэрээ төсөөдрөөр ямар найзуудтай байх гэж байна? А би юу? Би чамайг тэгээд уучлалыг тэнгуүтлээ хүслэнг аа тэгэлж чин ад жаргалыг утга эрдэн тэгээд бүх баг бүхнээ зод болгочих. Хан чимгийг урах юм уус? Тий. Хойлоо та чиний найзуудын нэрнүүдийг энд дээр наачих уу? Харин гэтээ юм хүсэн ганц ганц санаа олдохгүй байна. Хүсдэй. Хоёр болохоор юм би бол гурвлаас эхэллээ хүслээ. За би бас цэхэр гурвлжингаас эхэллээ. Энэ гурвалжин дээр нэрнийх нь үсгийг наа. За эхлээ төрсөн өдрийнхээ эзний нэрний үсгийг наа. Монголоор явчих. Англиар биш Монгол нэрнийх үсгийг явчих. Тэгэхээр хэ үсэг. Энэ бүр эцсийн үсгийг бүр. Аа. За. Би эхлээд ингээд авчлаа. Одоо хэлбэрээр нь ажиллая. За би энэ дээр өөрөө нэг хэ үсгийг авчих. Үсэх наах хэсгээр би энэ дээр яагаад гэж үзье. Энд төштэй хэвсэг юм шиг. Тий. Чи чи нанаа наах гэж байгаа юм уу? Энд дээр ойн. За ингээд. Одоо ингээд энэ нөгөө заримнууд нь ингээд ийм стикер наалцдаг ардаа. Тий. Даву. Хаач зүйтэй болгоомжтой харьцахгүй бол гараа эвгүй болох магадгүй. Тийм болохоор хүмүүстээ хаач зүйтэй болгоомжтой харьцаарай. Харин энэ ч бас нөгөө жинхэнэ зүү байгаа шүү. Тэгвэл жоохон төвтэй, жоохон дүгөөсөө сол хэлэхгүй бол тий. Тий. Нөгөө ингэ жинхэнэ төмөр зүүтэй болохоор энэ төмөр зүүтэй. За. За. Би хийх үсэг болгочлаа. Зүгээр утсан. Утсан юм ямар утсаар их вэ? За цагаан ари. За тий тий. Өнийг яаж ууяж, ойж, уяхыг мэдэхгүй хүмүүстээ дадаа би заагаад өгье. Эхлээд за ингээд өмнө зүгээр гарахгүй тулд за уяад зүүнийхээ хэмжээнд тааруулж байгаа байхгүй бол бас болохгүй. Ягаад гэвэл одоо шууд нэвтрээ гарчдаг тий. Аа. За энийг ашиглая. За яг энэ зааврын нь бол одоо нэрнээр нь уяхан байна. Хүмүүдээ ингээд одоо ингээд утас барьж байгаа ингээд
найзаахаа ингээд юу хайчлах чи үл болгоомжтой ажиллаарэ. Хурууг ин өвтгөх эрсдэлтэй шүү. Харин тийм. За. Тэс хэлбэртэй хайчилсан юм уу? Хайчлаагүй. Энэ өөрөө цаанаас харагдахгүй ч гэсэн дээ ингээд юм. Харин тийм бай. Наранд хэлхэжтэй харагдчих. Тэр бол энэ англ үсгтэй юм байна. Хоолын англ үсгээр хийх орно гэж зүгээр гойдгоо хайчгүй дээр ч юм уу лээд. За тий тий. Хоол англ үсгээр хийчих. Тэр юм хийчих. За. Энэ болохоор юм хүрхэн тусын дэг юм байна. Тусын дэг юм. За, уучлаарай. Энэ надад юу юм бэ? Аа нэг зэрэг байна. Энэ бас хэмжээг нь харж ирэхгүй бол тээ. Харин тий. Усныхаа хязгаарыг харж ирэхгүй бол өөртөө хаан мэдгүй чдахгүй зүйлийг авчулаас дараа нь хийхэд хэцүү. Тэвэнгийн нэгийг хийгээд дуусгачихлаа. Амар амархан. Лусын дэгэн тэгээ хоёр зүрх нь атц. Гэт. За, уснуудыг хойлон шидэж. За, би одоо юм уу? Усан онгоцыг хийхэд туслаа. Амар амархан байгаа ч. Уснаалцтай. Гэртээ ингээд өрөө мөрөнд нь нац хараага хөрхөн байгаа ч нац. Төрсөн өдрөд усны дараа чи чимэглээд үйл ах. Тий, дурсан жолгоо тус чимэглэж үлтэж болно. За, минийх юм болсон хөлтэй. Энэ хөрхөн нэг завтай, тэгээд зүрхтэй. За, би энийг ингээд бараг болгочихлоо. Ингээд ингээд зүгээр стик эснүүд, дав стикруудыг ингээд наагаад юм биш үү? Хоё юм. Энд нөгөө миний сая хийгээдсэн хөлхийг хэрэгслэх нь. Энэ гин балан дээр дээр хөлхийг хэрэгслэх. Нэг зарим юмнууд нүхтүүдэ ингэж хайчилж амгуутай юм ойдаг юм байна. Тийм болохоор хоёр бол ойхгүйгээр шууд явчих гэж бодож байна. Стикерээр наагаад яваад байл хэвгүй юм байна. Уул нь ойё гэж утсан чинь ойх хэцүү юм байна. Дэрэс нөгөө ойх зүүн нь болохоор нөгөө төмөр те. Тий. Гараад ичих гад. Нөгөөдөр хоёулаа ягаад яг гацсан зүйтэй болохоор найзтайгаа хамт хий гэж бодоод ойхгүйгээр стикерээр нь харуулсан шүү. Танаас бас эцэг ихтэйг хамтраад ивэл амархан юм билээ те. Аа. Дараанд юмш нэг хөлгийн жолоо. Энэ цаан ч юм биш. Тост хийхэд л босохгүй. Бас наач наатгач хийгээд л баг. Энэ амар том модыг наагаал. Тэгээд нөгөө дээрс нь уяагаа хийгээд доотсон цэцэрэн. Би наатгач нэрээ нэг хүүхэд хийж байгаа юм харсан байхгүй юу? Тэгээд би нөгөө яг яаж хийх юм гээд цэцсэн. Тоолоо. Эндээс нь уяах юм уу? Үгүй ээ. Нөгөө ингэ нь хойлоо. Энийг ингэ задлцаад байна шүү дээ. Ингээд уяа шүү дээ. Аха. Ингээд ингээд уучин заяа. Тэнгүүтлээ яг нэг юмныхаа завсраар нь ингэж хийгээд байна. Яг уяатайгаа цуг гэж. Тэгж. За. Хойлоо та уяагаа. За, эднэрээга бүгд ингэ төр дөрслөлчээ. За, энд ба намайг хийж чадах зур ширээгээ хэтэлж чадахгүй. Хүмүүс таагүй. Тэнгүү дөрслөлч. За, тэгээд эднэрээга бол тэгээд тэгэд баг эсгээ ирдэг юм байна. Энэ эсгээгээр дараа танаар маа нэгэд усан юм болгоно гэж болохоор. Тийм. Цаа түмэн гэж. Юу ямар хэв юм бэ? Ингэж яваад хэчилгүй. Ингэж яваад ингэж ингэдэад. За тийг. Түл го юм шүү. Яра амар хаалга. За чи тийч шүү. Ингээд хардаа хүслээ. Энэ агаа штэ. Хүчтэй энийг сая битээр ялгуулаа. Ингээд хийчээд энэ эсгээ зангидаад. Тэгэд энийг бас ингээд зангидаад болчих юм байна. Одоо ингээд энэ багш тэнтэй. Одоо энийгээ зангидаад боллоо. Энэ нь ч гоё юм аа. Үлцэн хэрэгслэр дахиад гоё юм хийж болох юм байна. Зөндөө юм хийж болох юм байна.
За. Гой сонирхолтой гац. Ахаа. Тэр сонирхолтой юм байна. Дуцтай цаг. Уянаас урт юм байна. Тийм бол том байгаа. Энийг ингээд аваар. За, тэгэд энийг ингээд унамжуулж болно. Тэгээд ашхан унамжуулж болно. Аваар атна. За. Тэгээд ингээд унамжуулаад. За. За, унамжуулаад. Яс унамжуулах зориулттай гээд байгаа. Хойд тэг энийг хийгээд үлгэж үзэх үү? Хүүхдүүд дээлээ гоё үлгэж үзүүлэл тий? Илүү таалагдах ба. Йо. Зя. Аа, тэр гадч. Яг энэ хоёр яг таарчлаа тий. Энэ гоё гоё цогтдээ лосны дагн тий. Тэг ид ингээд зүрх зүрх. Гадч чим бие лосны дагны хажаа зүрх тавьбал жоохон цогцох байх гэж өдөө тий. Альбарт гэж Лосын дэгн чинь бас эмгтэй юм. Илүү ихөөс нь тэгээд бүтэ хоёр нэвтрүүлгийн цагийг хэмнээд имэрхүү гэсэн. Ингээд гой ярагдчих байгаач яг төрсөн өдрийн үдшиглэх цагцгаар. Ингээл манай туг далба маань бэлэн боллоо. Тэтэ өнөөдөр би та хоёрын хийсэн зүйл та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Дараагийн дугаар хүртэл баяртай. Зэний супер тахт байна. Хоол намтай басна. Одоо яамтай байна? Хэр удаа хоол хийж байгаа вэ? Хэр удаа яаж оо нэг удаа. Зөө нэг удаа. Энэ газрын нэр нь бодоо самны гэрэлтэй тоглоцгийн газар. Дэлхий дээрх амьдралын гол хүчин зүйлсийн нэг бол ус билээ. Усгүйгээр амьд ургам бол хүн бид дэлхий дээр орших боломжгүй. Ус нь дэлхий дээр хамгийн хүнсэмтэй зүйл боловч хамгийн хурдтайгаар үнэгүйдэж байгаа юм. Учир нь дэлхий дээрх усны нөөц хорон мөч тутам багасж байна. Манай гэргийн 97%-ийг давстай ус, 3%-ийг цэвэр ус, харин 0.25%-ийг унтны ус эзэлдэг. Та бүхэн мань карантаа хаахгүйгээр шүдэ угаах үед 5-10 литр ус ашигладаг бөгөөд жилд 1825-аас 3650 литр усыг зөвхөн шүдэ угаахад зарцуулдаг гэдгийг та мэдхүү. Харин эвдэрхий цоргоор ус туслахад 7 хоногт 90 литр, жилд 33112 литр цэвэр ус ямарч үр ашиггүй хаягддаг байна. Усаа хэрхэн хэмнэх вэ? Шүдэ угаасны дараа амаа зайлахдаа аяг ус хэрэглэж заншвал жилд 9100 литр ус хэмнэх болно. Гар нүрээ угаахдаа усаа хэтэрхий ихээр гойжуулахгүй крантаараа усаа тохируулж баг гойжуулж ус хэмнэх бололцоотой. Томчууд болон багчууд бүгдээрээ их дэлхийгэ хайрлан амьдралын гол үндэс болсон усаа бид багасаа эхнээсээ гамнаж байх хэрэгтэй шүү. Таван хошуу мал гэдэг нь монголчуудын эртнээс нааш гаршуулан өсгөн ашиг шимийн хүрдэж буй адуу, үхэр, тэмээ, хонь ямааг ерөнхийд нь нэрлсэн үг юм. Эртнээс нааш монгол төмний гол амин суулг нь мал аж ахуй болж ирсэн бөгөөд монголчууд таван хошуу малаа ихэд дээдэлдэг. Адуу, үхэр, тэмээ гурвыг бод мал гэх бөгөөд хонь ямаа бог мал гэнэ. Монгол үлдрийн мал нь жилийн дөрвөн үлдрэлд бэлчээрийн маллагаанд байж үрчин төлчөж ашиг шимээ өгсөөр ирсэн уламжлалтай. Монгол хонь богино өөхөн сүултэй. Ноолуур, сор, завсрын болон ямааны ус оролцсон холимог ширүүн ноостой юм. Одоо манай улс 23.2 сая хонтой бөгөөд бүдүүн бүдүүвтэр ноост өөхөн сүулт Монгол байдраг
байд, говьалтай, үзмчин, сартуул, бараг үлдэр, дарахад, сутай омог, хотонд тамир үлдэрийн хэсэг, ууцн сүлд, кэрээ үлдэр, торгууд үлдэрийн хэсэг, алтан болог үржлийн хэсэг, нарийн нарийвтэр ност, хангай, орхон, талын нутгийн цагаан үлдэр, Монгол ямаа бэлчээрээр тархалах чадвар сайтай. Манай улс одоо 22 сая ямаатай бөгөөд Монгол үлдэрийн ямаанаас гадна говьгурын сайхан, уулын бор үлдэр, алтайн улаан үлдэрийн хэсэг, өнжүүл үлдэрийн хэсэг, залаа, жинстийн цагаан, эрчим, баян дэлгэрийн улаан, уурал, өлгийн улаан зэрэг омгийн ямааг үржүүлж байна. Манай эртний өмнөх 1200-1700 жилийн тэртегээс эхлэн Төв Азад хос бүхт тэмээ гөрөөс амьдарч байсан бөгөөд одоо ч манай улсын Алтайн цаад говь зэрэг тэмээ буюу хавтгай амьдарч байна. Монгол тэмээний онцлог нь говийн бүсэд бусад төрлийн малаас авдаг ноос, мах сүү, арьс шир, ажлын чадвар зэрэгээр ганцаараа төлөөлөн өгч чаддагт оршин. Манай улсын өргөн уудам нутаг дэвсгэрийн 41.7% эзэлдэг говийн бүсэд улсын бүх тэмээний 70% нь байрсан байдаг. Монгол тэмээний тоо 2014 оны эцсийн байдлаар 350 мянга байна. Монгол үлдэрийн тэмээний дотор аж ахуй, биологийн онцлог, ялгаа бүхий галбын говийн улаан, ханийн цэцгийн хүрэн омог улам, төхөн тунгалаг үржлийн хэсгийн тэмээ бий. Насанд хүрсэн Монгол адуу 360-380 кг жинтэй боловч сайн таргалсан үедээ 400 гаруй кг жин татдаг. Монгол улс 3 сая орчим адуутай бөгөөд түүний дотор бие цогцос, тээсвэр хатуужил, хурдлах чадвар, ашиг шимийн онцлог ялгаатай. Тэс, дарахад галшир омгийн адуу байдаг. Монгол үлдэрийн үхэр нь толгой жижиг, хөнгөн, тухургүн, хоншоор нарийн, дагз сэртэнгүй байгаа нь хамгийн онцлог шинж юм. Монгол улс 3.4 сая үхэртэй бөгөөд нутгийн монгол үхрээс гадна дорнод талын махны хөвшлийн болон сэлэнг үлдэрийн үхэр, сарлаг, хайнаг үржүүлж байна. Түүнчлэн гадаадаас импортоор авчирч үржүүлж байгаа сүүний чиглэлийн хар тарлан, улаан, хар тарлан, талын улаан, хос олмол, ашиг шимт, цементал зэрэг үхэр сүрэг бий. Мөн сүүлийн жилүүдэд ховын хөвшлийнхэн сүүний болон махны чиглэлийн хариун ашиг шимт үлдэрийн үхрүүдийг гаднаас авчирч байна. Монголчууд таван хошуу малын эх мал, эцэг мал, төл мал зэргээр өөр өөр нэрлэдэг. Адууны эрийг азраг, эмээггүй үр төлийг нь унаг гэдэг. Харин үхрийн эрийг бух, эмээг нь үнэ, төлийг нь тугалаг нь. Тэмээний эцэг малыг буур, эх малыг инг, төлийг нь ботог гин. Хоньны эцэг малыг хуц, эх малыг нь хонь, төлийг нь хураг гин. Харин ямааны эцэг малыг ухна, эхийг нь эм яма, үр төлийг нь ишиг гэж нэрлэдэг. Таван хошуу малын үр шим нь Монгол төмний гол баялаг билээ.
Хүүхэд бүрт эрх бий гэдгийг та нар мэдвгүй. Хүн бүрт эрх бий. Хүүхэд ч мөн ялгаагүй. Хүүхэд бүр эрүүл аюулгүй орчинд өсөж хүмүүжин аз жаргалтай амьдрах эрхтэй. Үүнд эрүүл хоол хүнс, боловсрол, олон нийтийн оролцоо, аюулгүй байдлаа хамгаалуулах зэрэг эрхүүд бий. Хүүхэд бүр боловсрол эзэмших эрхтэй. Мөн хүүхдийг ялгарлан гадуурхахгүй байх, хүүхдийн нас төлөвшлийн байдлыг харгалзан түүний үзэл бодолд хүндэтгэлтэй хандах, хүүхдийг нас бий, сэтгэхүй онцлогтой тохирсон мэдээ мэдээлэлээр хангах зэрэг маш олон эрх байдаг шүү. Хүүхэд бүр өөрийн эрхээ мэддэг байх нь маш чухал юм шүү найзаадаа. Зэний супер тагт байна. Хоол намтай басна. Таа ямцтай байна. Намайг маргал гэдэг. Би танай зин тасалуулсан байна. Адаа та дасалтаа олцгоё. 1 2 3 4 5 би ч бас өөрөө бас бүрөө угаж эсэлгээ. Энэ газрын нэр нь бодвол самрын гайхалтай тоглоомын газар. Вау! Сайн байна уу? Би энэ газрын тоглоомч байна. Та нар юу хийх вэ? Энэ шпигэдэ юу ди? Би бас л мэ.